Витамин D3 хээвэрт. Нарны амин дэмээр биеэ цэнэглэ. Энэхүүг Болдоо гэдэг. Болдоо өдрийн ихэнх цагийг нарны гэрлгүй харанхуй өрөөнд өнгөрөөдөг. Учир нь тэр олон цагаар компьютер тоглоом тоглох дуртай. Ээж нь түүнийг гадаа гарч хөл бөмбөг тогло, гүйж харай, дугуй уна гэж байнга л ятгана. Гэвч Болдоо өрөөндөө компьютер тоглоом тоглохыг илүүд үзнэ. Удалгүй тэр өвчлөмтгий, бие нь тамир тэнхээгүй байнга л ядарч сулдах болжээ. Гүйж тоглоход ч хэцүү болж бие нь дорхноо ядардаг болсон байна. Ээжийг нь чин зовлон тойрсонгүй. Болдоогийн ээж нь өдөр бүрийг оффисдоо ажлаа хийж өнгөрөөнө. Нар илч гэрлээ газар дэлхийд харамгүй түгээх цагаар ээж нь офис дотроо суун ажлаа хийж таардаг. Орой болоход Болдоогийн ээж нь ч бас ямар ч тамир тэнхээгүй ядарч сульдсан хүн болчихдог. Яг адилхан асуудалтай тулгарснаа Болдоо түүний ээж хоёр эмчээс олж мэдлээ. Аль алинд нь нарны гэрэл дутагдсан байж. Бие дээр нарны гэрэл хангалттай тусч байж л амьдралыг тэтгэгч D витаминыг хүний бие үйлдвэрлэдэг ажээ. D витамин дутагдах нь маш олон эрсдэлийг араасаа дагуулдаг. Тухайлбал хүн өвчлөмтгий болох, яс сэргэжих, цус харвах, зүрхний шигдээс, тэрч бүхэл хорт хавдар, буурсан хоолойн бактери, чихрийн шижин тусах эрсдэлийг нэмэгдүүлдэг байна. D витамин нь нарны гэрлийн тусламжтайгаар хүний арьсан дээр бий болдог учир нар бага тусдаг 10-аас 4-р сард нэмэлтээр ууж хэрэглэх зайлшгүй шаардлагатай юм. Хахир хүйтэн өвлийн хямралыг давахад ч D витамин танд туслах болно. Зөвхөн битүү байшинд ажилладаг хүмүүс л D витамины дутагдалд ордог гэвэл тийм биш ээ. Өдөржин гадаа ажилладаг боловч нарны тос хэрэглэдэг хүмүүс ч D витамины дутагдалд орох нь элбэг. Болдоогийн аав гадаа ажилладаг хэдий ч мөн л D витамины дутагдалд оржээ. Энэ асуудлын шийдэл нь ердөө л витамин D3 хээвэрт юм. Харанхуйд ч нарны амин дэмээр өөрийгөө цэнэглэх хялбархан шийдэл. D витамин нь ясны ачаалал даах чадвар, бат бэх байдлыг бий болгох төгс бэлдмэл юм. Тиймдээ ч Болдоогийн өвөө яг л залуу хүн шиг эрч хүчтэй байж чаддаг. D витамины дутагдлаа нөхөх нь таны биед хэд хэдэн маш чухал нөлөө үзүүлнэ. Тухайлбал хүний дархлааны тогтолцоог дэмжиж, яс шүдийг бэхжүүлэн, булчингийн хэвийн үйл ажиллагааг хангаж, хүний биед эрч хүчийг бий болгоно. Мөн энэхүү бэлдмэл нь ус шүсэнд хялбархан уусдаг, шахмал хэлбэрээр савлагдсан учир хэрэглэхэд хялбар байдаг. Та витамин D3 хээвэрт бэлдмэлийг бүх эмийн сангаас худалдан авах боломжтой. Мөн 1800 19 23 95 08 19 23 дугаарт залгаж гэртээ хүргүүлэн аваарай.